River Street худалдаа үйлчилгээний нэгдсэн гудамж нь үйлчлүүлэгчдэд хангалттай хүрэлцэх тооны автомашины зогсоол ногоон орчныг бүрдүүлжээ. Одоогоор тус гудамжинд эмийн сам, бейкери, галтгооны тавилгын дэлгүүр, тансаг зэрэглийн гэр ахуйнбара, гоо сайхан шүдний имлэг зэрэг байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Манай River таврын маань онцлог бол бид бүхэн хотоос бага зэргийн зайду хүний хөдөлгөөнөөр болоос жоохон зайтай учраас хурж ирж үйлчлүүлэхэд бол автомашины зогсоол нь цэлгэр том дотор бага үйлчлүүлэгчүүд бие биенээ давхцаагүй учраас үйлчлэгийн чиглэлээрээ давхцаагүй учраас ямар нэгэн бизнесийг одоо явуулахад бол ямар нэгэн саад бол болохгүй гэж бид нар бол онцлог давуу тал одоо болж байгаа. Худалдаа үйлчилгээний нэгдсэн гудамжинд B1-с 3 давхртаа худалдаа үйлчилгээний байгууллагыг багтаасан River Tower үйлчилгээний төмөн байрлаж байна. Тус төвд 38-аас 668 м квадрат талбайгаас сонголтгийн бизнес эрхлэх боломж нэгдээд байгаа юм а. Энэ презент талбайн дотор маань болохоор бид бүхэн офис, за хүүхдийн тоглоомын төв болоод ресторан, аялал болон спортын хувцсны чиглэлээр талбай төрөөслөх боломж байна. Тэгэхээр ийм их талбаануудын болохоор бид тхэн түрээсийн уян хатан нөхцөлтэйгээр бид тхэн түрээслүүлэхээр санд болгож байна. Нийтдээ 15 сарын хөнгөлт явна. 15 сарын хөнгөлт маань 3-3 сараар 70%, 50%, 30%, 20%, 10% гэсэн нөхцлүүдийг санд болгоод 16 дахь сараасаа бид тхэн түрээсийн үндсэн нөхцөлд орох ийм нөхцөл үзэг санд болгож байгаа. River Towerт гоо сайхан цэцэг бэлэг дурсгалын дэлгүүр, дарсны дэлгүүр, кофе шоп, банк, өөрн телефоны оператор компани, эрүүл мэнд, спортын төв, зогийн газар, гоо сайхны бүтээгдэхүүн худалдаа зэрэг олон төрлийн байгууллага одоогоор үйл ажиллагаа явуулж байна.